сайн байцгаана уу? Та бүхэн өнөөдөр толгуурын дэнгийн онцлогоор хэрхэн хийх талаар зөвлөгөө өгье. За, толгуурын дэнгийн онцлогоор хийхэд хамгийн түрүүлээд дугуй хөдөлгөж үзнэ. За, хөндлөнгөө нь хөдөлгөж үзнэ. Ингэж хөдөлгөж үзсээр болохоор тяг шарнаар өндгөн туурны хөдөлгөөнийг үздэг байгаа. За, ингэж хөдөлгөж үзсээр болохоор цаапны шарны хөдөлгөөнийг үздэг байгаа. За, ингээд энтлийн дугуйгаа үзсэн. Одоо энтлийнхаа дугуйг үзнэ. За, тэгээ одоо нөгөөлтнийх нь дугуйг нь хөдөлгөж үзэж байна. За, энэ дээр болохоор өндгөн толгуур тайг шарнарын хөдөлгөө мэдэгдэнэ. За, ингэж хөдөлгөж үзэх юм бол одоо цаап юуны цаапны хөдөлгөө мэдэгддэг байгаа. Одоо энэ бол ямар ч хөдөлгөөн байхгүй байна энэ машинд. За, одоо хөдөлгөө өргөө давгуур нь орё. За, өндгөн толгуурыг лопатик хийгээ ингээд хөдөлгөж үзнэ. Мууц өндгөн толгуур маань ингээд хөшгөд ингээд хөдөлгөөнтэй ингэж дүв толсон байдаг. За, одоо гарны түлхийг хөшөөлүүлэх чинь урд гарны урдлын түлхийг. Энэ бол ингээмэр ч хөдөлгөөн байхгүй байна. Энийг энэ дээр ингээ хөдөлгдөг гэсэн мууцсан үү. За, одоо хойцлогны гарныхын түлхийг үзэх чинь. За, энэ хоёр гарны түлхийг бол ингээд шаргаж үзнэ. Энэ бол хоёулаа зөвөр байна гэсэн үг. За, босоо тэнцүүлэгч гэж юм байна энэ. Босоо тэнцүүлэгч ингээд хөдөлгөж гараараа ингээд үзнэ. А, мууцсан тохиолдолд бас ингээд гарт мэдрэлдэг гэсэн үг. Дүг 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 ч юм уу. За, энэ бол одоо хөдөлгөөн бол байхгүй байна. За, хойцлогтой болохоор амортизаторын ажиллагааг нь харна. Амортизатор нь бас саяагүй байна. За, тэгээд энэ урт талын энэ төвшний төлх гэж ярддаг. Энэ төлхийг ядарсан байна уу? Тасарсан байна уу гэдгийг харна. Энэ болохоор одоо энэ төвшний төлх нь ядраа тасарсан байдалтай байна. А, энийг одоо ингэ лопаткаар шүү үзүүчээ. Нүд хөдлөчээ. Тэгээд дээрээс нь нүдээр харахад ингэ ядраад тасарсан байдалтай байдаг шүү. За, өнөөдөр та бүхэн толгуурын дэнгийн онцлогийг хэрхэн хийх талаар харууллаа. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.